За, юу яцгаана guys. Өнөөдөр хэдүүлээ Geometry тоглонгоо ямар ч хэрэггүй юм ярьдаг цувралыг буцааж бичих болно. Энэ удаа бид нарт Лавга байна. Бид нарт бас Сугараа байна. За, өөрсдийгөө танилцуулаа. Лавга. Та яагаад эрэгчин болсон шалтгаан вэ? За, нэг өдөр мөнх саруул гэдэг нэг царай мандаа байска. Шал худлаа ах ярьж байна. Түнд битгий идэг. Мөнх галахаар Зөө намайг сурч өвөө жаа арай түч. За. За, өнөөдөр хэдүүлээ биш үү? бид Geometry шиг дахин татсан бөгөөд одоогийн байдлаар Cycles-ыг ялах гэж байна. За, манайхаа. За, болио манайхаа. За, сонин сайхан ярьчмаар юм байна уу манайхаа? Бай. За. Манай дүүнер бүгд мөнх саруулаас бол бүбүү болсон. Би ч одоо араас нь орж байна. Бүбөөчин байхад ямар ч буруу байхгүй. Хүн болгон бүбөөчин байх хэрэгтэй. Би бол хүн болгочныг бүбөөчин бол гэж хэлнэ. Дэлхий дээр бүх хүн бүбөөчин болчих юм бол бидний амьдрал хамаагүй дээр болох болно. Одоогийн байдлаар бидний дунд ажил хийдэг хүмүүс гэж байгаа. Тэгээд бүбөөчд гэж байгаа. Тэгээд бас тэгээ баян хүмүүс гэж байгаа. Баян хүмүүс ажил хийдэггүй шүү дээ. Бид нар бүгдээрээ тэрийг мэднэ. <coughs> Бүбөөчд. Хэрвээ бүгдээрээ бүбөөчд болчих юм бол бидэнд баян гэдэг баян хүн гэж байхгүй болно. Бас хэн ч ажил хийхгүй болно. Хэн ч ажил хийхгүй болохоор хүн төрөлхтний мөхөл ирнэ. Би хүн төрөлхтний мөхүүлмээр байна. Би Чингис хааныг авчиж ирмээр байна. Хан бөбөрий. Оо. Дөө, Сугараа бүр яг үнэн үг хэлсэн. Чингис хаан бол архи уудаг анхны хүн. Гэхдээ хамаагүй архи уудаг хүн байсан гэвэл юу өгөөтэй хаан байна. Үу, ялцсан. <coughs> За, тэгэхээр Би төмөр бөмбөгтэй байж өөрийнхөө биений хүч чадлыг гаргалаа. Манай дүү бөбөрчөөд ингэ шериф шиг яриад. What the fuck? За, тэгэхээр яг ярих юм бол ч тий өгөөтэй хаан биш тий архи их уудаг гэсэн шүү. За, Чингис хаан зуваа. Өгөөтэй хаан Мандан Бадраг. Бөбөөчд Мандан Бадраг. Бүбөөчд Мандан Бадраг. Юу ч болчих тий. Давай братка гэж. Архинд дургүй хүүхдүүд байвал чихээ дараад сууж бай. Харин бид бүгдээрээ маш хачин их дуртай шүү. Итэ юу гэдэг билээ? Өвөө намайг дуудаад зөндөө олон архи өглөө. Нэг хоёрын нийтээд нэлээн хэдийн далд хийлээ. Ая ая тэр архи амттайхан архи байлаа. Ая ая Өө, хатуухан архи байлаа. Тэр архи айгүй гоё архи байлаа. Гэнэт сэрээ тартал гэртээ би хэвтэж байлаа. Орон доогуур харлаа огтон аваад явчих уу. Тийм ээ. Тэр архи амттай хатуухан архи байлаа. Ая ая тэр архи айгүй гоё архи байлаа. Ая ая тэр архи хатуухан архи байлаа. Ая ая тэр архи айгүй гоё архи байлаа. Ая ая тэр зүүд Үнэхээр хатуухан зүүд байлаа. Үнэхээр муухай зүүд байлаа. Ая ая Уусан болгоо явахгүй юу. тэр зүүд айгүй гоё зүүд байлаа. Аа, би сэнэх дээр яач вэ? Ямар тэнэг юм ич вэ? Архи уудаг найз архи уудаггүй найз хоёр уулзах гэсэн чинь. За, бич. Би чамд тэртэй ярих уу гэж. Үгүй ээ, би архи уудаггүй. За, би чамд Ядаж тэртэй үгүй ядаж амсаад үзчихээ гэсэн чи. Чи яг ойртолж байгаа гудруулж байгаа. Үгүй яалаа гэж. Амсаад цацах гэж. Гэсэн чи тийм ээ, чи бол хожиж цацрахгүй архич байсан. За. Одоо өстэй оргиор нь ус үгүй юу? Маа гэсэн. А яг амсах гэсэн. Аа чи юм уу шашгээс архи өгөх гээд гэсэн. А болохгүй юм уу те. Тэгвэл архи цутгал архи. Тэр Чи архи уухгүй юм уу те гэж. Ээ хөө тэр цогтож хөө. Хүн согтоод өгдөггүй маа. Согтох гэдэг бол жаргал байдаг шүү. Энэ бол огт согтож үзээгүй хүн. Би чиний Энэ бол согтож үзсэн хүн. Сайн байна уу манайхаа? Би бол баян хүн. Би найз хүнтэй. Найз хүнтэйгээ баарн дээр нүцсэн. Мэн хоёр тэгээ шүнжэнгөө уусан. Би тэрний дараа юу болсныг би тэр санахгүй байна. Харин энэ бол архи уудаггүй. Манай ээж яагаад надад хайргүй юм болоо? Би амьдралдаа тэрбум тэрбүүлж үзээгүй. Надад хэн ч хайргүй. Би гудамжинд амьдардаг. Дэлхийн хүн амын 8-ны 7 нь баарнаас найз хүн харсан байх. Гэтэ би найз охинтойгоо сургууль дээр таарч ирсэн л та. Тэгээ баар нь хамт орж ирсэн ш. Тэр мань хоёр шууд уулзаал болцоол үерхээл биш үерхээл болцоол шууд баар орж ирсэн шүү дээ. Яаж мэдэж байна нэрээ? Лавгаа яг зөнч ухаа. Арчдын Угаасаа Судалгаа гарцаа. Хүмүүс найз хүнтэйгээ хамгийн анх орсон газар баар байж. Тэр буудлын муудлын цаг бол Oh no, ямар тэнэг юм ичвэ? Намайг тэд архичин гэж дууддаг. Би бол зүгээр л спирт гудрагч. Монгол хатуу архи байгаа шүү дээ. За. Тэр чинь айрагнаас гаргаж авдаг шүү дээ. Аа мэднэ шүү дээ. Би айраг бүлэгт дуртай. Яагаад гэвэл хэзээ нэг цагт архи болно гэдэгт итгэдэг болохоор. Намайг дийлэх бөбөөчин байхгүй. Намайг дийлэж уухан байхгүй. Би айраг бүлдэх гол шалтгаан нь архи уух. Аав ээжийн ирж байгаа юмнаас шууд хундаг мундагаар нь хусан. Юу хундаг мундагаар шил what the fuck шил мэлээр нухсан шүү дээ. Би сая 97% дээр хүчлээ. Би бүр 99 дээр хүчлээ одоо. Хаа суг. Яг ингээд 59 сүүлчийнхэн шүд байгаа байхгүй 99 гэл шууд аймар баярлцсан хөп гэл дарс чи түрүүлээд дарс. Тэгэл шүдэн дээр дөн. Бэж та би 6 цагийн өртөлтөө үе тоглож ирсэн шүү дээ. Тийм 2 6 минутыг болсон зарцаа ямар аймар би бол архинд зарцаа. Бид нар цагаа дэмий хүрч байна. Цагаан өнгөрөөг хамгийн шилдэг архи бол архи гудрах. За ой. А арга бол архи гудрах гэж байгаа. Архи бол архи гудрах гэж. И. И би үсэглээд үгүй. За. И. Тэгж чадчих байж. Яжаарэ яжаарэ. Яжаарэ. За. A. A. Everywhere. A D T. E T. E A T. E A T. E T E E O O T. T. Этиоти. Ятиот гэж байгаа үстэй. Өө тийм биш байна уу? Мангар удаан орж идэх үү? Ой. 6 цагийн урттай үе чи. Би сая дарсан. Ийм үе. Айн юм. Наа чи нөгөө нэг Everywhere at the end of time гэдэг юу байдаг хгүй юу? Альбом байдаг хгүй юу? Альбом уу? Аа альбом. 6 цагийн урттай альбом. Тэрнийх нь бүх тэрийг нь бүтнээр нь оруулж байгаад үе бүтээсэн. Тийм ээ. Наадах чи би YouTube-ээс олж хараад тоглож байсан. Йоо. Мэдээж согтуу байхдаа тоглож байсан. Альбом бичлэг үзчихсэн чинь. Тий, тэгсэн чи geometry жишээ сурталчилгаа гарч ирээ над. Тий. Ер нь бол та geometry жишиг сайн тоглодог болохын тулд архи уух хэрэгтэй. Спирт гудралтын хэмжээг ихэсгэх юм бол geometry жишиг skill чинь хэмжээ ихэснэ. Спирт тэнцүү skill. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ архичдын tier test хийх болно. Аа юу нийслэл хүүхний Баатара S tier мань хүн дандаа согтуу явж байдаг. Гэтэ архинаас гарцсан жоохон муу юм тий. Архинаас гараагүй байсан бол зүгээр мань хүн А биш ээ архичин tier д орох байлаа. Гэтэ одоохондоо S tier д л оруулъя да. Аа. Өөр архичид чи ямар архичид байдаг лээ? Би танарт тайлбарлаж өгье. Нөгөө шарталтын гол 3 4. Аа зүгээр ганц л удаа архи уусан чинь тийм юм болцсон гэсэн. Тэгэхээр эднээс бол F-т явна. Дандаа архи уудаггүй. Ганц л удаа архи уусан. За өөр ямар архичид байдаг билээ? Кино минон дээр гардаг. Юу штэ. Архинаас гаргасан чан дээр. Аа. Миний гурав. Байн гурав. Гэхдээ архинаас гарчдаг тийм болохоор гэтээ тэгээ гурав дахь кинон дээр бас архи ууя гээ яриад Тэр байдаг. чоныг өстө чихээ алдсан байсан бол жинхэнэ амьдрал битээ очихсан. Тэгсэн тэр чон байгаагүй байсан бол мань хэд S tier-д орох байлаа. Гэтэ одоохондоо тэгээд архи чинь tier-д орох байлаа. Гэтэ одоохондоо тэгээд S tier-д оруулъя да. Тэр манайх гурыг сүрлүүлсээр байгаа тэгээ архинаас гаргасан. Тэгсэн тэр хонь миний идсэн. Тэр хонийг чи би идэж болох байсан шүү дээ. Би даруулга болгож болох байсан. Хүн хэр удаан бүтээсэн гэж бодож байна? Тэр удаан. Аа. 7 сар мар бүтээсэн гэсэн шүү дээ. Яг лараа. Багш таж тэр штэ. Энэ үеийг хоёулаа өрсөлдөе. Үгүй. Yes. Наадах чи ялдээ. 6 цаг шүү дээ гэж. Тий. Шөнөжингөө Наадах чи хоёулаа ч тэгээд биш ялсан баталгаа бичлэг хийнэ гэдэг байгаа шүү дээ. 6 явуулж шүү дээ. Үгүй аа тийм л дээ. Гэтэ тэгээд чи найзаараа ялуулсан гэсэн тэгэл зураг дарах хэрэгтэй бол тий. Би чамайг найзаараа ялуулчихна гэж яагаад байгаа байхгүй. Танай найз чи аймар тоглолт юм л шүү дээ. Үгүй. Өө би энэ үе switch-лээ. Би тэгээд юуны ая энэ одоо Харин нөгөө альбомны ая гэж шүү дээ. альбом Аа. альбомн дээр Нааш нөгөө Альцгеймер өвчин мэддэг шүү дээ. Зөнөх өвчин. Тийм. Тэрний тухай л цуврал дуу байхгүй юу? Аа. Ер нь бол чамтай аймар ойрхон. Йоо. Өө би Та нөгөө удаан дээр явчих. Манай тэгэл тэрийгээ тэгэл тэрийг хардаа хак хишгэлдэг хүн биш шүү дээ. Архи ууж удаа. Архичдын нэрийг гутааж байгаа. Архичид бол хак Би энэ хэшгэлдэггүй. архи ууж байгаа найзаас олсон. Чи бол жинхэнэ архичин биш. Жинхэнэ архичин хакгүй тоглолт. Тэгвэл манай найз гэсэн архичин биш юм байна. Тэгээ жинхэнэ архичин биш хүмүүсийг сугараа бид тэр яадаг билээ? Алдаг. Томоос алдаг ш. Архи ууж амлан нүүр лүү цацдаг ш. Өө яасан олон хүч ирээ. Чи архичдын нэрийг гутаан доромжлолоо. Үхэх ялтай. Чи архичин биш байж архичин нэрийг ашиглалаа. Чи бол хүн биш. Юу юм? Биш ээ, чи бол архичин биш. Хайр болон чин сэтгэлийн шингээх хэрэгтэй. Чи бол эмчилгээнд орсон хүн. Архины Чи бол кодлуулсан хүн. Архичдын хамгийн том дайсан. Кодлуулсан хүн. Чи үргэлж намайг дэмжиж What the fuck? Аа! Би ингээд зарим нэг хүмүүс аймар geometry муу тоглоод идэх байхгүй юу? Би тэгээ яагаад юм болоо гэж бодсон чинь. Тэр цусан чинь би бас архи уудаг байсан гэж. Архи уудаггүй л хүмүүс байсан байлээ Бүх тэгэл. юмар явж Тэр 6-7-ыг хийсэн хүүхэд бас архи уусан байсан. Та нар царайг нь харсан яалч архи уусан царай байгаа. Бандаг бандаг бандаг. Хэрвээ та нар архи уугаагүй гэж бодож байвал та нар тэнэг юм байна. Өөрөөр хэлбэл архи уудаггүй гэсэн үг. Архичоо. Судалгаагаар архичдын хийсэн судалгаагаар архи уудаг хүмүүсийн IQ архи уудаггүй хүмүүсийн IQ-гаас 3 365 сая тэрбум дахин их байдаг гэж тоцлогдсон. Тэгээ ухаантай хүмүүс тархи нь хөгжсөн юм чи хөл мөл нь яаж хөгждөг тийм үстэй. Бодолтоо. Дэлхий дээр хамгийн хордог гэдэг хүмүүс бүгд архи уудаг гэсэн шээ. Та нар Роналдо хэр их архи уудаг гэж бодож байна өдөрт? Өдөрт бэлтгэлийн өмнө гарахдаа. За ёо. Бэлтгэлийн өмнө гарахдаа 100 г. Тэгэхээр би энэ нэг шинэ томьёо оллоо заяо. Энэ бол IQ-г хэмждэг томьёо. Чиний уусан архины литрийг үржих нь нэг тэрбум. Тийм. Тэнцүү IQ. Тэнцүү IQ. Архи үнэртэд. Надаас архи үнэртлэхгүй яа тийж банкар юм уу? Аа. Би харин дээр судалгаа юм аа. Тэгсэн чинь ээж нь хичээвэл эмэгтэй, аав нь хичээвэл Оо тийм үү. Аа наад судалгааг чи эрүүл хүн хийсэн баг та. Манай найз хэн даанч архи уудаггүй. Тэр нь аймар гунигтай. Гэтэ би найз хүндээ хайртай. Архи уудаггүй ч гэсэн. Наата хай. Лээ. Ой нэг хөв үрчлээ. Солиотой солиотой. Ийм од жилдэг бүрлээ. Үү! 36%. Сонсч үзээгүй. 6 сая. Бист базартайгаа яг Энэ бол архины уурхай.